За, Улсын хурлын төрийн байгуулалтын байнгын хорооны дарга эрхэм гишүүд ээ. Та бид хамтдаа 2024 оны ээлжит сонгуулийг 126 гишүүнтэй бүсчилж томсгосон тойрогтой холимог тогтолцоотой ийм одоо шинэ парламентын анхны сонгуулийг хийсэн. За, сонгогчдын саналыг гийхэхгүй байх одоо ийм зарчмыг бид нар одоо үндэслэж аль болохоор одоо зөвшилцлийн, аль болохоор парламентын засаглал төгөлдөржих энэ агуулга дээр одоо улс төрийн намууд зөвшилцөж үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлтийг бол хийсэн. За, энэ үр дүнг бид нар эрхэмлэж одоо үндсэн хуулийг хийсэн гурван нам хамтарч одоо хамтарсан засгийн газар байгуулах нь бол зүйтэй гэж үзсэн. Яагаад гэвэл одоо улс орны өмнө бас тулгамдсан сорилтууд байна. За, өмнө нь одоо бас гаццсан байсан том том төслүүд байна. За, үүн дээр хэдүүлээ зориг гаргаад одоо шийдэл гаргая гэдэг ийм агуулгаар. За, тухайн үед мэдээж энэ шүүмжлэлтэй олон асуудлууд байсан. За, олонхийг авсан Монгол Ардын нам яагаад дангаараа засгийн газар байгуулахгүй одоо заавал хамтрах ёстой юм бэ гэдэг зэрэг олон асуудлууд бол үүсэж байсан. За, миний хувьд бол хамтарсан засгийн газрын энэ платформ бол өөрөө энэ үндсэн хуулийн платформ. Тийм учраас үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлтийг хийх энэ одоо өдрөө бид нар ер нь хамтарч засаглах нь бол зүйтэй юм а гэдэг энэ одоо ерөнхий зарчим идеологийг бол гаргасан гэдэг байдлаар тайлбар хийж, за ингээд одоо хурдтай хөгжлийн төлөөх зориг хэмээх уриатайгаар гэрээ байгуулж хамтарсан засгийн газар бол байгуулагдсан. За, ингээд 10 сарын хугацаа өнгөрч байна. За, 10 сарын хугацаанд бид нар хөгжлийн 14 мега төслийг одоо бас зарлаж, за олон жил гацсан одоо Эрдэнэбүрэн, Гашуунсбат, Ганцмаз, Орооно, за мөн одоо эрчим хүчний суурь реформ, за нийслэл дээр ч гэсэн одоо дэд бүтцийн томоохон асуудлуудыг шийдвэрлэх. За мөн одоо бүсчилсэн хөгжлийн зорилтын хүрээнд одоо томоохон зорилтуудыг дэвшүүлэх зэрэг ийм одоо томоохон бодлогын үр дүн энэ 10 сарын дотор гарсан нь бол бодитой. За би үүн дээр одоо бас засгийн газарт одоо хамтран ажиллаж байгаа журмын нөхдөө, за мөн одоо ардчилсан нам хүн намын удирдлагуудад бол талархал илэрхийлэх нь зүйтэй. Цаг хугацаа өнгөрнө. А энэ өөрөө одоо Монгол улсын хувьд бол түүх болж үлдэнэ. За мэдээж засгийн газрын үйл ажиллагааны хөтөлбөрт туссан одоо зорилтууд, за ялангуяа үндэсний баялагын сан зэрэг ийм томоохон асуудлуудыг явуулахад бол бас асуудлууд бол үүссэн тодорхой хэмжээнд. За ингээд сүүлийн өдрүүдийн үйл явдлууд бол одоо өрнөсөн. За би өнөөдөр бол одоо чуулган дээр ч гэсэн нээлттэй үг хэлнэ. За их хурлын гишүүд та бүхний ч гэсэн нээлттэй чөлөөтэй одоо асуулт санал тавиасай гэж хүсэж байгаа. За яагаад гэвэл энэ бол одоо бас нэлээд ийм идеологийн зөрүүтэй хамтарсан засгийн газрын цаашдын хувь заяатай холбоотой. За ер нь Монгол улс цаашд хамтарсан засгийн газар явах уу үгүй юу? Нийгмийн одоо тулгамдсан сорилтуудаа шийдвэрлэж чадах уу үгүй юу? Зэрэг ийм олон одоо шалтгаант үр дагавруудыг бол одоо дагуулж байгаа бас ийм томоохон шийдэл болно. Яагаад гэвэл энэ бол 126 та одоо бид бүгдийн шинэчилсэн парламентын бүрдүүлсэн анхны засгийн газар. Тийм учраас үүн дээр би одоо туйлын хариуцлагатай бас хандаж олон одоо асуулт санал олон нийтийн дунд байгаа эргэлзээ, за Монгол улс цаашд ямар одоо хөгжлийн замаар замнах уу? За тогтвортой засаглалыг бид нар ер нь хэрхэн одоо хадгалж үлдэж чадах уу үгүй юу гэдэг ийм нээлттэй мэтгэлцээн болоосой гэж одоо бодож Монгол улсын үндсэн хуулийн 44 дугаар зүйлийн 1 дэх хэсэгт одоо заасны дагуу засгийн газраас дэвшүүлэн тавьж байгаа одоо хамтарсан засгийн газрын одоо гэрээнд дэвшүүлэн тавьсан асуултуудад сорилт учирч байгаа учраас би одоо өөрийн бүр эрхэд байгаа энэхүү асуудлыг хөндөх нь зүйтэй гэж үзсэн юм аа. Тийм учраас би өнөөдөр бүх асуултад илэн далангүй чин сэтгэлээсээ хариулахад бэлэн байна. А парламентын гишүүд та бүхэн бол одоо ард түмнээс сонгогдсон элч, нийт улсын одоо ашиг сонирхлын төлөө ажиллах тангараг өргөсөн хүмүүс. Тийм ч учраас парламентын мэтгэлцээнээр дамжуулж олон нийт Монголын ард түмэн бас энэ асуудал дээр одоо томоохон дүгнэлт, За цааш цаашдын сургамж байх нь цаашдын одоо ажиллах засгийн газар, за ялангуяа 126-тай бүрдэж байгаа энэ зөвшилцөөний таван намтай энэхүү шинэ парламентад одоо тийм шинэ жишиг болж үлдэх нь бол туйлын чухал юм а гэж одоо миний хувьд бол үзэж байгаа. Тийм учраас өөрт байгаа энэхүү одоо эрхээ эдэлж ерөнхий сайдад итгэл үзүүлэх эсэх тухай энэ асуудлыг нээлттэй ярилцах нь зүйтэй гэж үзсэн. За ингээд би ерөнхий сайдад итгэл хүлээлгэх тухай улсын их хурлын тогтоолын төслийг улсын их хуралд бол одоо хүргүүлсэн байгаа. За өнөөдөр төрийн байгуулалтын байнгын хороогоор хэлэлцэж байна. За мэдээж илэрхийлэх, за тайлбарлах үг байгаа. За үүнийг бол давхцуулахгүйгээр нэгтэн чуулган дээр илүү дэлгэрэнгүй ярьчих нь бол зүйтэй байхаа гэж бодож байна. Ингээ анхаарал тавьсан та бүхэнд баярлалаа.